Бригад. Найзынхаа одоо бас урилгаар манай 20 жилийн дараа манай бригад хамтлаг бас эргээд одоо бас нэгж байгаа даа бас баяртай байна. Тэгээд бригад гэдэг нэр маань бас их учиртай. Тэгээд бүгдээрийнхээ нэрний ихний үсгүүд байсан л да. Тэгээд одоо бид бригатасаа бид нар бас ихэж нэрээ танилцуулъя гэж бодчихно. Тэгээд бие үсгэн маань одоо манай багийн ахлагч манай Баяндлаа. За Байка бид нар Байка гэж нэрсэн манай Байка байгаа юм. За тэгээд Н болохоор Э-ийн Эрдэнэ шиг гэж одоо бие байгаа юм. Тэгээд Гамбат гээд манай бас нэг гишүүн байгаа. Тэр гишүүн маань одоо бас хараахан өнөөдөр ирж амжсангүй. За тэгээд А нь болохоор Ариун бол Алтан Сүх хоёр манай хоёр ингээд хойлоо байж чинь. Тэгээд хамгийн сүүлийнх нь одоо манай Тайван Т үсэг маань одоо тэнд дээр зогсож чинь. Тэгээд ингээд бид тав одоо бас ингээд нийлүүлээд ингээд тийм одоо бүжгийн хамтлаг байгуулж одоо бас олон бас ийм цайхан шоунд оролцож исэн тэр үе маань одоо бас саяхан юм шиг санагдчихвэн. Тэгээд хамгийн дурсгалтай нь болохоор 1991 онд бид нэр оюутны шоу хамгийн анхны одоо бас тэр үед одоо ардсан хувьсгалын дараа оюутнуудын дунд зохиогч исэн хамгийн том шоунд одоо бид одоо бараг 20-д бүжгийн хамтлагууд орж исэн. Тэгээд тэр хамтлагуудаас бид нэр одоо тэр хамтлагуудаа орж улсын хэмжээнд бид нар орж 2-р байранд ороод одоо хамгийн 1-р байранд нь одоо манай хар сарнаа тий одоогийн манай хар сарнаа хамтлаг орж манай 2-р байранд орж исэн. Манай хамтлагийн бүжгийг одоо хоорондоо ярилцж байгаа тийм. Гэхдээ ихэвчлэн манай Байка маань одоо бүжиг тавина. Манай хамтлагийн ахлагч аамир зургт үзэж байгаа клип үзэж байгаа тавьдаг гэсэн тий. Аамир клипөд болж Джексний бүжиг мужиг Байка маань тавина. За хувцсны асуудал дээр болоо Жанет Джексэн, Майкл Джексний бүжиг эдэр тавихад хувцсны асуудал дээр тэр үед одоо өөрсдөө боломжоор хар цамц хар өмд юм тий. Тэрний чимэг зүйлтийг манай одоо тайван маань одоо хийдэг байлаа. Бүх юу нөгөө юм хайшлбраар хийн дандаа лааз мааз хайчлаад тэр нөгөө нэг их гоё түүх бас автосны самдлын ийм хавчуурах төмөрнүүдийг авч дандаа энэ цаан имжиж хавчдаг байлаа. Тэр үед ямар юм нөх олигтойгон коноп болдгоо тийм бид нар коноп орлоо 91 оны шоунд орохдоо нөгөө хувц бэлтгэ байжсэн 50 битүүд яах үгүй яриа байжсэн чи манад нэг юм дээр үед нэг юм улаан загалгын нийгэмлэгийн тусламжаар ийм гахаан тосны юм нэг юм ийм лаацтай ийм 25 литрийн гахаан тос ирдэг байсан. Гой лаац тий. Тэрний ийм гой лин никл лаац байдаг байсан. Тэгээ манаа нөгөө дизайнер одоо хувцсыг хариуцсан манай 50 маань хөш энэ яг болох юм байна гэдэг. Тэгээд Жанет Джексний одоо хувцсыг дуурайлгаж тий. Тэнд одоо яг бүргэд тэр бусад бүх юм одоо яг бид нар тэргээр авч хийж исэн. Тэгээд нөгөө яарал ингээл нөгөө бүжгийн хооронд орох гэхээр бидний хувцсанд хүн ойлгох дурггүй тий. Уран тэр нь айгүй үзүүртэй тэгээд өгчлөө өгчлөө юмнууд айгүй болдог байт. Тэгээд манай Байка бол одоо манай яг голд бүжгэлдэг байсан. Одоо тэр ийм цацагтай болсон. Джексний арай баг ковер юм уу та. Жижигрүүлсэн ковер хийдэг л гинт тулгамдаад одоо ярих юм шалтгүй найзуудтайгаа одоо өөр камерын ордоос нэг эдгэр шиг ямар боё эдгэр шиг банг байдаг биш бас жоохон толгомдаад байна. Дурсамж төмчөндөөс хамгийн хөвчлөлтэй гоё дурсамжтай нь 91 онд бас оюутны шоунд өдр хамтлагаараа орсон. Тэн дээр бидний хамгийн хөвчлөлтэй юм бол нөгөө нэг төмөр лаазар хийсэн янз бүрийн тоногтой хувцс маань бусад хүмүүсийн одоо зөрж өнгөрөхөд ийм эсгэж хорлонтойгоор тий хамтлагуудаа битээж бусад хамтлагуудаа битээж хувцсыг уураа тий тэгээд бригад гарлаа гэхээр хүмүүс бүгд холдчихдээ биз дээ. Тэг хамгийн гол нь бид нар бүжгийнхаа хөдөлгөөнийг нэг нэртэй тийм байгаа юм. Яг ард нь одоо ганц орилдог нөө хөдөлгөөнийх нь нэрүүдийг орилдог цээжлүүлдэг байсан юм боёо. Тэгэхээр нэг сонин сонин нэрүүдэ хэлэхээр бид нар яг нөгөөдгөр нь дагаж нөгөө хөдөлгөөний хийдэг. А тийм үргэлж хийдэг. Сичээл хийдэг. Тий, аамир хэлэхэд тий. Манай нөгөө төмөр замынхан бид нар чинь бас тийм боломжтой бас байгаагүй тийм нөгөө тэр үуч перстовк их ховор байсан. Тэгээ нөгөө үуч чинь нөгөө перстовка үзэж нөгөө видеого тавьж нөгөө майклын клипнээс хөдөлгөөнөө авах гээд. Тэгээ бид нар чинь тийм боломж байхгүй. Одоо бидний хүндэн ч тийм перстовк байдгүй байсан. Тэгээ нөгөө үед чи хотын төв рүү орж одоо бас нэг үеийн октодосоо тийм арай гайгүй боломжийн айлын октодос нөгөө перстовкыг гууж аав. Тэгээ перстовкыг гууж аваад шүнжэнгөө нөгөөтхөө гууж үзнэ. Өөсдөр дөгдөг байлаа. Манай бегатийнхэн бол дискон декорн энэ хойд 61 рүү ингээд энэ 47 дугаар байр тий төмөр замын соёлын ордон морд ингээд дандаа бүжгийн юунд ордог л би чи нэг цахаас нөгөө цахгүй төөт өт явуултаар брэйк хийж энэ дөргөөж би чинь бүжгийн заалны шалыг нэг том арцсан баха орох.
Хүмүүс адга ташаа дотны яваад байсан юм шиг байгаа. Эхлээ би тий жоохон бүжгэлж байгаа. Тэгэл хамгийн сүүлд байкага байка гаралтай гэж байна. Байкас нилээ удаж очиад хамгийн сүүлд нилээ заллагчээл гараад тэгэл хойш акробат сойлт мэлт иргэл баллаа ичсэн шүү дээ. Тэгсгэл шуугт ичсэн шүү дээ. Эхний ээлжинд бол А-гийн хамгийн их гардаг байсан. Тэгэл А-гийн араас тэгэл дараалал гарна шүү дээ. Бүгдээрээ тэгэл манай А-гийн тэрүүд ягаад ч тийм зөрөгтэй ч үсэн их бүрүүнд байна. Эсвэл зовлонгийн хуртаа амар гэдэг. Зовлонгийн хуртаа амар. А-гийн ардсан шалан дээр би гарч ирсэн нилээ өнгөлөөл тэгэл эрдэнсүгдэн дээр гарч бүр хурц болгоод тэгэл хамгийн сүлд үлдгэлийн жоохон тайван зөвөрлжгөөд тэгэл ахлагч гарна шүү дээ. Оо ер нь бид чинь энэ ансамблыг багаараа их хийдсэн. Багаараа хийн. Багийн ахлагч бол урд бол гоцлол хийн. Бид бол багаараа хийн. Арын фонд бол тэгэл өстө хэрэлдэл ууш та. Алдсан нэг нь бол тэгэл өстө адлуул нь шүү. Хамт боо юм бол хамтлагаа адлуул за тэгэл өнгөрөө. Ялангуяа тэмцээ наадам дээр тэгэл ганцаард нь шүү. Хамтлаг баталсан бол үнэн ганцаард учраас баг алсан үн дээ. Амар хариуцлагатай байхгүй болохгүй. Тэгэл өстө гэр мэрдээ хүртэл тодны өмнө амаараа аялал хийш. Тэгэл хийхээс өөр арга байхгүй. Тэгэл нэг нөхө огоно өргөнт нэг манай уг нь бол Ганбат гээд одоо бас энд бас бигатагийн зогсоо учраас би бас Ганбат найзаагаа бас тий байхгүй нэг огоногоо бас дурсчмаар санагдчихлаа. Тэр болохоор хөвгөлтөө нь юу гэхээр манай огоно уг нь бол бас айгүй ор сонирхолтой л таавэрхэ. Тэгэл огоно гэж бид нар нэрлэдэг ус уг нь бол Ганбат нэртэй. Тэр маань тэр нь бүжгэлэхгүй л дээ. Тэгэхээр ёо голөгдөөд багийн ахлагчд голөгдөн үгүй эсвэл манай ахлагч уу бас голж байгаа байхгүй чи болохгүй нэгэд. Тэгээ нөө чи үүрхэн амт сэтгэлээрээ айгүй. Тэгээ нөгөө манай Ганбат чи материалыг баазаа юу гэх сан. Аа эдийн засгийн хувьд бас чадвартай. Тэгээ бид хэдийг одоо ядарч явахд манай муу Ганбат огоноч одоо тэгээл боо борцог тэгээл хоол унд одоо тэгээл одоо витамин жүүлэх талаас нь тийм ээ. Ээж нь дэлгүүрт ажилладаг, худалдааны баазд ажилладаг. Тэгээ одоо энэ материалыг баас тал дээр айгүй сайн. Одоогоор продюсер юм да. Бидний бэлтгэл хийж байгаа манай Ганбат бол ердөөсөө тэр хөгжмийг 50 Тэгээ дундаас нь тавьчихвал бид нар уурлна. Тэгэл хөгжмөг 50 унтраа. Тэгэл хөгжмөг тэгэл мэрэгжлийн хүн болчихсон юм шиг. Одоогөр тийм өдөрлөг. Тэгэл төчи зөрөөд байгаад уурлаа. Тэгээ бас уурлна. Тэгээ ингээд бас дотроо боддог байсан юм шиг. Энэ зөрөө тахад та нар яагаад намайг оруулахгүй байгаа гэж бас дотроо боддог байсан юм шиг. Тэгээ зүрсний манай Ганбат айгүй уурлна. Огоо нь айгүй уурлна. Чи зүрлөө гэл ингээд. Тэгээ ер нь бол чамайг зөрөөд байвал ер нь бол хоол ундаар хангахгүй шүү. Ер нь бол ер нь бол тэр тал руугаа л юм ярьдаг. Тэгээ оронд чи бүжиглэн шүү те нөөц байгаа шүү л ийм л утгатай ярьдаг байсан багхай. Тэр үед бид нар ингэж мэдлдэг байсан. Ингэж мэдлдэг байсан. Ингэж мэдлдэг байсан. Тэгээ яг тэрүүгээр одоо ингээд бид хэд яг л хөвөрөөл ингээд хөвөрөөл сайн мэдлээ. Тэгээ сайн цуглахтаа хүртэл тэгж мэдлсэн. Тэгээд найзуудтай бүгдэнд нь ирүүлэн гац чаргал сайн сайхан бүгдийг хүсээрэё. Тэгээ бас үдсэж байгаа бүгдэнд нас мэдээ дурсамж сэргэж байгаа бох гэж бодож байна. Дээр үе ардын хөвсгөлийн үед бол хараг тэгээ шатаач. Чад өрхийн битэй жаа. Тэгээ бид хоёрын гарыг энүүгээр нэгэ зүсээ давс хийж ойно гинэ. Тэрний яаж вэ гэсэн чинь юм зөгхөд топи мопи агалахад мдээгүй бол. Сайн байцгаа нөөгдөөд аа гэж ойлчихгүй. Ингээ харсан өөрөө авах хүн бид дэдэнгээ хэлсэнгөө. Инхэн жимсний найрлагатай Добри жуус Coca-Cola компани бүтээгдэхүүн. Өрмийн вакциг өртөө 899 сая төгрөгөөр аваарай. Smart Electronics үргэлж тааламжтай мэдрэмжийг төрүүлнэ. Хөвөн зөөлөн Мами Бого. Тасралтгүй үргэлжлэх цаг хугацаа. Үлгэц гаарлагдах харилцаа холбоо. Тэгш төгсөв билэгдэл. Үл зогсох бай. KFC хар хөрөн салбарт тавтай морилно. KFC сөөгүүд. Жинхэнэ жимсний найрлагатай Добри жуус Coca-Cola компани бүтээгдэхүүн.